Hello guys, welcome back to Rich Tara Хүзэр. Өнөөдрийнхөө бичлэгт бүгдээрээ яг ганц би ерөөсөө ямар ч найз бандгүй, найз охингүй, эсвэл хүнтэй суугаагүй байгаа ганц би хоньны ордонд төрсэн хүмүүсийнхаа ерөнхий төлөв байдлыг хартгаа яг ямар энергитэй явагдаж байна. Тэгээд дээрээс нь шинэ хүн амьдралд нь гарч ирж гэнэ үү, хэрвээ гарч ирж байгаа бол ойрын ирээдүйд байна уу гэдгийг бүгдээрээ мэдээлэл авъя. За тэгээд хэрвээ та хоньны ордны нар, сар, мандалд, Венус гарагчин таны хоньны ордонд байрласан бол энэ төлөв танд хамаатай гэсэн үг. За би уламжлалт ёсоор хүзрээ 3 хуваагаад. За ганц би хоньны ордныхан маань ер нь хайр дурлалтаа авчирч байна уу ойрын хугацаанд тэр талаар мэдээлэл авчирч өгч туслаач. За ганц би хоньны ордныханд маань ер нь хайр гарч ирж байна уу? За хин нэгэнд итгэхгүй байж магадгүй. Итгэл айгу бага болчихсон байна. Хин нэгэн тань худлаа урд нь худлаа хэрсэн юм уу? Яг үнэн сэтгэлээсээ танд хандаагүй юм уу? Тэрнээс болж бусдад итгэх итгэлээ алдчихсан байна. Тэгсэн чинь яг одоогийн байдлаар танд тийм нэг сонгохыг хүсэж байгаа хүн байхгүй байгаа юм уу? Амьдралт чинь яг за яг би тэрийг сонгоё доо эсвэл энийг сонгоё доо гэсэн тийм хоёр сонголтны дунд гацаагүй харагдаж байна хоньны ордныхан маань. Тэгээ жоохон төвчээргүй байна гин л дээ. Гэтэ яг би зүгээр эхлээд 7 карта унагчаа тэгээ дараа нь карт болныг тодорхойлохыг оролдъё. За ер нь хоньны ордныхан маань шинээр хүн гарч ирж байна уу? Одоо яг ганц бие байгаа хүмүүст маань. За өмнөх таагүй мэдрэмжээс яваагүй тэрийг орхиж яваагүй байна гэж гарч ирж байна. За уршаалаа мэдээлэл өгөөч. Мэдээлэл авчирч байгаа та бүхэнд маш их баярлалаа. Фул доошоо харж унж байна. За мэдээлэл авчирч байгаа охин хэрэгтэд маш их баярлалаа. Уршаалаа мэдээлэл өгөөч. King of Pentacles. За өхрийн ордны нэг хүн гарч ирж шүү. За өхрийн ч юм уу энэ болохоор нөгөө шороо махбодтой. Тэгэхээр өхөр, матар эсвэл юу байгаа охины ордны хүн байгаа. Танаас насаар залуу нэг тийм хүн гарч ирдیں۔ За. Тэгэхээр би 5-ын сэлэм гэдэг хөзрийг тодорхойлуулах тийм. Please clarify the 5 of swords. Community. Хин нэгэн таны одоо таны тэгээ хүрээл, таны танилын хүрээнээс хин нэгэн танд худлаа ярьсан юм байна л да. Таны мэхэлсэн яг үнэн шин сэтгэлээсээ танд хандаагүй. Тэгээд тэр хүнтэй та ингээд юу яасан байна ингээд дейт хийгээд явж исэн байна. Тэрний үгс үг гэхээр хамт кино үзэл ингээд нөгөө нэг яг ямар ч харилцааны ихний шат нөгөө болцоо байдаг ч тийм би бинийгаа ингээд court хийж байгаа. Англи хэлэнд court гэдэг баггүй би минийхаа сэтгэлийг татах гэж оролдож байгаа. Тэр нь тэгээ 4 тавц өмсдөг хүн байсан юм байна. За энэ төлөв үзэж байгаа хүмүүсээ анхааруулж хэлэхэд энэхүү төлөв маань ерөнхий төлөв учраас яг хүн болгоны амьдрал дээр бууна гэж бол байхгүй. Тийм учраас та авах мэдээлэл аваад таах мэдээлэл нь хайраа. За тэгэхээр энэ хүн маань 4 тавц өмсдөг хүн байсан байна. Тэгээд та хоёр зөвхөн ингэж би бинийгээ эхлээд танилцаад яг ингэ шохорхоод эхэлж байсан чинь энэ хүн танд үннээ хэлээгүй хуурсан байна. Тэгээд энэ хүнийг та танилын хүрээнээс юм уу ажил дээрх танилын хүрээнээс танилцсан байх магадaltaй. Эсвэл гэр бүлийн танилын хүрээ, эсвэл найз нөхдийн танилын хүрээнээс энэ хүнтэй танилцсан, анх танилцаж байсан. Тэгээд энэ хүн маань 4 тавц өмсдөг ажил хийдэг байж бас магад. Эсвэл нөгөө нэг 4 тавц өмсдөгээр бас сурагчиж байж магадгүй л дээ. Сурагч байж болно, цагдаа байж болно, цэрэг байж болно. Өөр одоо 4 тавц өмсдөг ямар хүн байдیں۔ Шүүх юм уу, хуульч бас байж болно дээ. Тийм ээ. За тэгсэн чинь 2 of Wands 2-ын мод маань доошоо гарч унж байгаа байхгүй. Тэгэхээр ерөнхийдөө бол энэ дээшээ гарч унахаар жоохон хоёр сонголтын дунд гацчихсан тийм энерги байдаг да. Тэгэхээр доошоо харж унж гэдэг чинь танд одоо яг тийм хайр дурлалын талбар дээр сонгох хүн одоохондоо гарч ирээгүй байгаа юм уу? Шинээр хүнтэй уулзаагүй байгаа юм уу гэж гарч ирж байгаа юм. False person гинэ. Маск зүүсэн хүн байна. Яг үнэн сэтгэлээсээ хандахгүй байна гэж гарч ирж байна. Би бидээ худлаа ярьдаг ч юм уу? Тэгээ ганц би child гэж гарч ирж байгаа юм. Зарим нэг ганц би хоньнууд маань нэг хүнээс хүүхэдтэй болчихсон юм уу? Хамт амьдрал үсгээд хүүхэдтэй болчихсон байж магадгүй. Тэгээд салчихсан тэр хүнээсээ тийм marriage гарч ирж байна л да. Гэрлэлт гарч ирж байна. Тэгээ энэ хүнтэй гэрэлсэн. Тэгээд хүүхэдтэй болоод тэгтээ салцсан одоо. Тэгээд
таныг нэг зүйл дээр жоохон төвчээргүй байна гэдэг юм л да. Төвчээргүй байна гэхээр яг юун дээр төвчээргүй байна гэж харцгаая. За төвчээргүй байна гэж яг юун дээр төвчээргүй байгааг харуулж өгөөч. Шинэ хүнтэй хурдхан шиг танилцах гэж төвчээргүй байгаа юм болов. Family room гарч ирж байна. Гэр бүлийн өрөө гэсэн үг. Тэгэхээр яг хамтдаа амьдрал зохиох хүний хурдхан шиг олох юмсан гэж ингээд төвчээргүй хандаад байж бас магадгүй юм байна. Нөгөө нэг гэр бүлийн том өрөө гэдэг хүзэр гарч ирж байгаа байхгүй. Нэгсэн нь хамтдаа амьдрал зохиохыг бэлэгддэг хүзэр байгаа. За тэгээд өшөө илүү мэдээлэл өгөөч. Яг юун дээр төвчээргүй хандаад байна вэ? Хоньны ордныхан маань. Despair гинэ. За нэг л зүйлийн талаар ингээд зовоод шаналаад жоохон унтаж чадахгүй ч юм уу тэгжин despair гэдэг чинь яг энэ хүн энэ зурган дээр байгаа шиг энэ хүн ингээд өөрийнхөө толгойг ингээд гартаа хатгаад ингээд доош гараад гуниглаа сууж байгаа. Тэгэхээр нэг л зүйлийн талаар та ингээд жоохон уйтгарлж जैन хайр дурлалын талбар дээр уйтгалж байгаа юм байна л да. Эсвэл нөгөө нэг би яагаад ингэж болж бүтэхгүй хүмүүсийг таарад байгаа юм бэ? Яах гэж надад ингэж ийм одоо гунигтай хайр дурлалын амьдралыг өгнө вэ гэж бас өөрийгөө жоохон хохирогчийн өнцгөөс харах гэдэг юм аадгүй байна. Тэгээ poverty гарч ирж байгаа, ядуурл гэж гарч ирж байгаа нь юу гэсэн үг вэ гэхээр та айгу ядуу сэтгэд байна гэж энэ хайр дурлалын талбар дээр. Тэгэхээр яагаад төвчээргүй байна вэ гэдэг чинь таны гэсэндээ хурдхан шиг л яг хань ижилтэй болох хүнтэйгээ хурдхан шиг л уулзаал, хурдхан шиг л амьдрал хамтдаа зохиогоол, хурдхан шиг л одоо тэр дээр үлгэрс гардаг өөрийнхөө төсөөлийн гайхамшигтай амьдралыг бүтээх гэж яраад байна л та. Гэтэл та өөртөө анзаарах зүйл чинь юу вэ гэхээр юу хүн болгон өөр өөрийн цагтаа гэдгийг анзаарах ёстой. Тэгээд дээрээс нь нөгөө нэг өөрийнхөө амьдралыг хизээж бусдын амьдралтай харьцуулж болохгүй. Одоо найз нөхдөд чинь ингээл найз нөхдүүдийнхээ амьдралыг ингээ харахад аль хэдийн амьдралаа зохиогоод те таар тохирсон хүнтэйгээ суугаад аж шалтай амьдарч хахад таны л амьдрал нэг болж бүтггүй байгаа юм шиг санагдаад байдаг. Тэгтэл яг үндэ бол хүн болгон гаднаасаа харж байгаа зүйл хүн болгоны амьдрал яг гаднаас харагдаж байгаа шиг байдаггүйг анхаарах хэрэгтэй. Тэгэхээр харьцуулалт гэдэг зүйлийг тэр чигээрээ авч хайх хэрэгтэй. Угаасаа бид нар өөрийнхөө амьдралыг харьцуулснаас бидний өөрсдийн аз жаргал ингэж булаагдах магадaltaй байдаг. Харьцуулалт гэдэг нөгөө англи хэлний ингэдэг байхгүй. Comparison is a thief of joy. Буюу харьцуулалт гэдэг бол аз жаргалын хулгайч гэж байгаа байхгүй. Тэгэхээр та яхаа үнэхээр харьцуулахыг хүсэж байгаа бол өөрийнхөө өнгөрсөнтэйгоо л харьцуулах хэрэгтэй. Тэрэн жишээл өөр хүний нэгэн одоо хайр дурлалын амьдралтай бити өөрийгөө харьцуул. Тийм учраас жоохон ядуу сэтгэхэд байна. Өөрийгөө хохирогчийн өнцгөөс хараад байна. Тэгээ дээрээс нь дутмаг энергийг ертөнц рүү явуулаад байна гэж яг л нэг юмар дутаад байгаа юм шиг. Мэдээж яг хайр дурлалын талбар дээр яг одоо яг хажуудаа хайртай хүн байхгүй байгаа болохоор дутмаг энергитэй байхаас ч өөр аргагүй л дээ. Яг бүхэл бүтэн хамаг юм хангалуун энергийг явуулна гэдэг айгүй хэцүү. Гэхдээ яг та энэ амьдрал гэдэг айгүй хэцүү тест учраас яалтчгүй тэр бүхэл бүтэн энерги заавал явуулах шаардлагатай. Ирээдүйд ч юм аль хэдийн хүсэж байгаа ирээдүйд ч юм бүтчихсэн юм шиг. За тэгээд энэ Six of Swords гэдэг хүчийг тодорхойлж өгөөч. Юу өнгөрснөө тавьж явуулаагүй гэсэн энергитэй хүчээр байгаа. Хулгайч гэж гарч ирж байна. За өнгөрсний таныг эксэ ч юм уу өнгөрсөн романтик харилцааны партнер хулгайч гэж хардсан юм уу? Тэгж харагдчих шүү. За ямар ч лээсэн өнгөрсөнд контакт холбогдчихсэн хүнээ сайн өнцгөр бол хардггүй мэн та. Тэгээд тэр хүнтэй ингэж адал явдал маш их үүсгэсэн, одоо хамтдаа маш их зүйлийг туулсан. Тэгтэл тэр хүн болохоор таныг ингэж одоо юу гэдэг нь bad health, таны эрүүл мэндэд нөлөөлсөн байж магадгүй эсрэгээрээ одоо тамхи татдаг ч юм уу, арх уудаг ч юм уу, эсвэл айгүй тийм эрүүл мэндэд хортой, хор хөнөөлтэй тийм хив маягийн амьдралын хив маягтай зуршилтай хүн байсан байж магадгүй. Тийм учраас та зайгаа байхыг хүссэн ч байж магадгүй л тийм. Тэгээд тэгсэн мэтлээ та өнгөрсний тэр шархыг тавьж явуулаагүй. Одоо болтол шарх чинь дотроо байгаа хэрэгтэй байна гэж энэ тэр шархыг илгээх хэрэгтэй байна шүү. За тэгээд энэ болохоор Seven of Pentacles одоогийн coins гэж тодорхойлж өгөөч. Маш их аз завшаан гэж гарч ирж байна. Тэгээ урд нь болохоор та өөрийгөө жоохон нөгөө нэг яагаад гэж их асуудаг байсан юм байна л да. Тэгээд яагаад гэж асуудаг байсан юм байна. Тэгтээ тэрнийгээ болчихсон гэж бод харагдаж байна. Тэгээд тэр болчихсон чинь танд маш их аз завшааныг авчирна гэж энэ privileged lady буюу азтай бүсгүй л гэсэн утгатай л да. Хай өндөр зиндааны бүсгүй гэх юм шиг.
За тэгээд family room гарч ирж байна. Энэ family room гараад салдаггүй шүү. Хин нэгэндээ гэр бүл зохиохыг хүсэж байгаа юм шиг байна. Гэхдээ ямар ч л байсан өөрийгөө нөгөө хохирогчийн өнцгөөс харахаа болсон нь танд их аз завшааныг авчирна гэж байна. Тэгэхээр та угаасаа таны амьдрал чинь нөгөө нэг одоо кино зохиол гэж үзэх юм бол та зохиолынхаа киноныхаа гол дүрэн шүү дээ. Тэгэхээр тэр гол дүрийн баатар амьдралынхаа төгсгөлд хэрхэн одоо дуусах нь одоо ялагч байна уу, хохирогч байна уу? Тэрийг тодорхойлох хүн зөвхөн та өөрөө. Тийм учраас өөрийгөө илүү ялагчийн өнцгөөс илүү ямар ч хэцүү зүйлийг даван туулагчийн өнцгөөс харах нь зүйтэй гэж харагдаж байна. Тэр нь танд их аз завшааныг энэ great fortune-ыг авчирна гэнэлтэй. За тэгээ шинэ эхлэл гэдэг үзэр мандашгаа харж унсан. Тэр тодорхойлооч. The Fool гэдэг картыг тодорхойлж өгөөч. Journey адал явдал хүлээж гин гэж байна. Эсвэл та бодохдоо надад одоо ямар ч ирээдүйд маань надтай хүн таарахгүй байхаа гэсэн сөрөг энергиэр сөрөг одоо өнцгөөс хараад иж магадгүй амьдралаа. Адал явдал гэдэг зүйл тэр чигээрээ таны өмнө амьдралаас хаагдчихсан юм шиг. За мэдээлэл авчирч байгаа охины гэрүүдэд маш их баярлалаа. The Fool гэдэг картыг тодорхойлж өгөөч. Өөрчлөлт харагдчих шүү та. Өөрчлөлт ирж байна. Тэгэхээр хайр дурлалын талбарт ирж байна. Мэдээж шинэ хүн гарч ирж байна. Knight of Pentacles гарч ирж байгаа штэ. Тэгээд өөрчлөлт гарч ирж байна. Зам дээр чинь энэ хүн таарлан гэж шүү за. Pathway буюу одоо ингээд зам дээр ингээд жоохон таны ингээд эргэн тойрон чинь модонд төөрчгсөн мэт жоохон харахгүй байж магадгүй л дээ. Ингээд хайр дурлалын та өөрийнхөө амьдралыг харахад тэгтэл утахгүй ингээд зам чинь нэгдээд зам дээр чинь гэр тасаад Knight of Pentacles-ийн хүн гарч ирж байгаа. Танаас насаар залуухан, энергиэр залуухан бас байж магадгүй. Тэгээд урт хугацааны доктортой байдал үгүй гэж ингэж амлаж байна. Тэгээд энэ хүн маань болохоор юу шороо махбодтай. Тэгэхээр нар, сар, эсвэл мандалт болон Венус гарагийн байршлан шороо махбодтой байрсан байх магадaltaй. Тэрний юу гэсэн үг гэхээр юу Capricorn буюу матер, Virgo буюу охин, тэгээд Taurus буюу үхрийн орсны хүн байна. За энэ хүний тодорхойлж өгөөч. Энэ хүнтэй яг яаж танилцах болоо? Энэ хүний зүгээс мессеж орж ирж байна. Мессеж гэж гарч ирж байна. Тэгсэн чинь community гинэ. Та энийг ойр танилын хүрээнээс танилцсан гэж энэ хүн даа. Найз нөхдийн хүрээнээс байж болно. Эсвэл ажлын хүрээнээс бас байж магадгүй. Эсвэл нөгөө нэг юу гэдэг штэ гэр бүлийн хүрээнээс одоо ингээл бидний аав ээжүүд чинь өөр найзуудтайгаа ярьж байгаа л хүүхдүүдийн хоорондоо суулгах гэдэг штэ. Тэгэхээр яг тийм хүрээнээс бас танилцаж магадгүй. Тэгээ coffin гарч ирж байгаа юм. Энэ Avs гэсэн үг. Гэхдээ Avs гэдэг үг маань болохоор нэг юмны төгсгөл иржээ. Ингээ шинэ эхлэл эхэлж байгааг бэлэгддэг. Яагаад вэ гэхээр энэ артлал нөгөө нэг наран цэцэг ингээд цонхон дээр нь харагдаж байгаа. Тэгээд тэр наран цэцгийн араас ингээд нар тусч байгаа учраас ингээд гигээлэг ертөнд таныг хүлээж байна. Гигээлэг ирээдүйн хайр дурлалын талбар дээр чинь таныг хүлээж байна. Хамгийн гол нь итгэлээ алдаж болохгүй. Тэгээ мессеж орж ирж байна. Шинэ хүнтэй танилцсан ингээд гарч ирж шүү за. За тэгээ хайр дурлалын талбар дээр амжилт хүсье та бүхний орны ганц бие хүмүүстэй. Тэгээ дараагийн дугаар хүртэл баяртай. Баярлалаа.